Сега тотор што го рено, те окто те. Што го рено? Да. Daha dekçek ya. Zaman toları lan security konsept boyu zaten sözcüğün bostok ayrılığı ettiğin notik erişik ne? За модул 10 дээр дараах activity буюу тасгал ажлууд байгаа юм байна. За өргөс шалгах. За мөн layer 2-ын аюул занлуудын тухай. За VLAN DHCP attack-ийн тухай видео байгаа юм байна. За harp attack, span tree attack, CTP attack зэргийн тухай бол видеонууд байгаа юм байна. За эдгээрийг бол Netcat-ийн курстээс курстерэс үзвэх үзхийг зөвлөж байна. За жишээ нь болохоор 11.6-г оруллаа. За энэ дээр бол нэг chapter болгоны quiz биш одоо нэг хэсэг контентийн юм юунууд байж байгаа. За жишээ нь болохоор endpoint security дээр 11.6 дээр асуулт байна тий. Аль төрлийн халдлага нь тий хохирогчоос мөнгөн төлбөр шаарддаг бай гэж тий. За бид нар бол ransomware гэдэг нэ. За тэгээ ransomware гэдэг нь ransom гэдэг нь болохоор төлөөс нэгтдэг үйл үг юм байна. Англиараа ware гэдэг нь бид нар мэдж байгаа software-ийн ware. За тэгээ ransomware бол төлөөс нэгтдэг юм төрлийн аюул занл бах нэ. За гих мэдчлэн яах нь эдгээр бүлэг доторх байх өөрийгөө шалгах юм check your understand гэдэг нь CYU гэсэн нэртэй байгаад байгаа шүү дээ. За эднэр гэсэн үг тий CYU эднэрийг бас өөрсдийгөө шалгаад ойднууд маань явж байгаа хаа гэж найдаж байна. За ингээд өнөөдрийн хичээлд орё. За спам болон шиппингээс өөрийгөө хамгаалах ямар арга ашигладаг вэ гэж юм тий. За ингээд аюулгүй байдлын үүдтэй учраас ашигладаг арганад аргуудаас хуваалцаач ээ. Ямар арга байна, ямар тийм дадал зуршил байна. За. За мэрэгчлэр мэрэгжлийн хөвгдөд учраас ямар ямар арга суралцж байна. За тэрийг бусдаа хэлж сургаж гин үү. За нийтлэг ямар хуу арга ашиглаж байна. За өөрийнхөө спам болон фишингээс хамгаалах ямар хуу дадалтай байгааг хуалцах ойтон байна уу? Мэдээж бүгд нэг юм шиг. Яс гинэ. Тэр шиг протон бүтээ хайчихсан байхмаа. За чихний бүрийн махан үйлчилж байгаа учраас нэг тун ботоггүй жанк хийж нэг нэг үйлчилж байгаа учраас нэг нэг асуу чинь нэг нэг дээр надад бас чинь байх юм бол тэр нэг нэг бод учраас за гараа нэг яг тэгэл гадна бүр бүтээн бодол зуршилтай болчихсон шүү дээ. За задал туршилтай болж байгаа нь маш сайн байна те. Монгол хөгийн микрофон бүр хол сонсогдоод сонсгож жоохон төвөгтэй байна. Одоо төвлөж байгаа шүү. Ямар дадал зуршилтай болсон гэсэн бэ? Тэрийг ахаад нэг тодорхой хэлдэг үү? Одоо чих юм бол дадал чинь монгол чинь үнэ зүйтэй дээр аялж байгаа техникийн дадал чих юм бол яг энэ хэрэгтэй мэдээлэл ажиллаж шүү дээ. Тэгвэл тэрийг хэрэггүй шаардлагагүй мэдээлэл одоо нэг гараад ирчихсэн гэж цогч юм аа эсвэл энэ юм шиг надаас асуугаа юм байж байгаа бомбоо бие жамп юм дээр нэг сайт орон гэдэг шил хутлаад ч юм уу одоо өгдөг чинь тийм их мэдээлэл дээр дөрөв мэдээлэл линк пэйжийн дээр нэг юм
хэрэгтэй баталгаагүй. Тэр хүнийхээ мөнгөсөн хараастаа нэг сарын нэгсэлтэй бүгд хамаатай. За өөрөөр хэлбэл зөвхөн скордс доош харчаа хэрэгтэй юм байна уу харчих байхгүй юм уу гэж өөрчлөлт өөрөөр хэлбэл үүндгүй. Тийм зөвхөн болоод амжчих юм уу? За. За мөнгөнгөө зурчлаас сонслоо тий. Ерөнхийдөө бол мэрэгжлийн ухраас хараад баг мэддэг болсон тий. За мэрэгжлийн бос хүмүүс одоо юу гэж зөвлөх үү? Яг юуг нь харах хэрэгтэй вэ гэд. Тэгээд та хэд юм аа өөрөөсөө бодчих хэрэгтэй. За та хэд хүрээлээд бүгдээрээ аюулгүй байдлын бол биш үү? За гэр дотроо аваад үтсэн ч гэсэн. Тийм учраас бүх нийтийн аюулгүй байдал гэд ерөнхийдөө би бас яриад байгаа. Тэгээд бүх нийтээр аюулгүй байдлыг мэдлэгтэй болж ийж тэгээд хамгаалж байгаа бидний ажил гэдэг юм жигээр багасгах юм байна гэж би хараад байгаа. Тийм учраас оюутнууд маань төрөө хүрэлж байгаа хүмүүстээ аюулгүй байдлынхаа сулсан дадал зуршлуулаадаас тайлбарлаад өгчих хэвээр байна гэж бодож байна. За хариулсан мөнхүүд баярлалаа. За дараагийн асуулт бол local data бас ашиглах нь centralized data бас төвлөрсөн data бас үгдлийн сан дэ. Энэс ямар давуу талтай вэ гэж байна. За үдлийн баз төвлөрсөн бол local дээр ашиглахын давуу асуултал юу вэ гэсэн байна те. За энэ дээр юу ямар бодолтой байна? Ямар аюулгүй байдлын юмнууд гарах вэ? Ямар давуу асуултал гарна гэж бодож байна? За асуултанд хариулаарай. Итгэхтэй оролцуул сайн байна. 1-1-1 оноо. Итгэхийн оноо ерөөхдөө тэмдэглэнэ. За мөнгөн хүүдээр багш 1 оноо өгнө. 1 оноо муу? Ямар ч 1 оноо тавьчих. Тэгээд өөрөө бодцоор хэлчихвэл. Ясно? Өөрөө бодцоор хэлчихвэл. Өөрөө бодож байгаа л хэлнэ шүү дээ, тий. Аа. За нөхөл тавцаа бас миний бодлоор нэг ч үсээ ирээд интернет авахгүй байгаа үед ч юм уу одоо чихэл би гэрээсээ гадарч юм уу доор нутгах ч юм уу яг мэдээлэлтэй болоод нэг өөр гаарын дотор нэг хэрэгтэй хэдэн мэдээлэлүүд авч юм байна. За одоо нэг хамаагүй нэг хүмүүс YouTube-д багтлал дээр нэг бичлэг бидээс суулгаад авах суулгаад тэлхэр үргэлжлүүлээ. Тэгэхээр чи юу нэг таамагт юм шиг YouTube-д чи юм уу тийм үү байдлаас чи ингэж надад зөвсөн нэгдсэн дата санаач юм шиг мэдээлэх гээд тэгсэн. Интернет таамагтах шаардлагатай болоод ирсэн. Интернет таамагт донгот миний YouTube-д их вирусууд орж ирэв гэсэн ачаалчсан. Интернет таамагт донгот одоо эсвэл зэрэг байдал үүсэх магадлал юу өндөр болчихсон. Тийм болохоор local data баасан нэгтлэгийн давуудалтай байх ус магадлалтай. За баярлалаа. Өнгөн хүү микрофоноо нэг засахгүй бол ер нь бол их бажигнжин шүү. За. За Монгол улсад бас миний мэдж байгаагаар за нийгмийн даатгалын систем явж идэг. За өөр одоо хүн амын бүртгэл гэх том том системүүд явж идэг. Бүх сум байл баг одоо л нэг 90 хэдэн хувтай сүлжээ нь олгогдож байна тий. За тэгээд сонголын үйлтэй холбоотойгоор ч гэсэн ийм нэгдсэн дата баас холбогддог сумдууд байдаг гэж сонссон. За энэ бүртгэлийн найзаасаа одоо сонсож байгаа нь бол тэгээд нэг сардаа ч юм уу жилдээ ч юм уу дата баасаа ингээд нэг синк хийж ингээд юу гэдэг солилцдог. Тэгээд ийм локалоор ажилладаг юм уу сервис одоо хөртлөл байж байгаа юм аа одоо улсын бүрт том системүүдэр бас одоо хөртлөл ажиллаж байгаа гэсэн. За одоо зарим сум бол үнэхээр сүлжээг бол тийм шийдлээр явдаг байх нэ. За тэгээд мэдээж хэдүүлээ бол локал болон төвлөрсөн дата байсан ашиг тусыг бол мэднэ. За мэдээж төвлөрсөн бол нэг эрсдэл нь нэг аюул зал дүртэх юм бол бүх өгдөл маань дуусах алгалах нь тий. За локал бол мэдээж өөр төр байгаа учраас илүү яах нь секьюр гэхдээ бол одоо юу гэдэг скалабл боёо тэр хүртээмжтэй байдал нь бол ойлгүй байдал нэг том шалгуур байгаа шүү. Тэр нь бол одоо ингээд багасгах хаа гэж чинь. За баярлалаа. Дараагийн асуулт 2 дугаар төвшний аюулгүй байдал яагаад ийм чухал байдаг вэ? Ямар ямар шийдлүүд байх вэ гэсэн асуулт байна. 2 дугаар төвшин дээр ямар хуу за 2 дугаар төвшний яг аюулгүй байдлын шийдэл хандлагатай очирч ирсэн хүүхэд байна уу? Торсож үдсэн ч юм уу те? Force security дээр авах уу? Орон порт секрет яг энэ аюулгүй байдлаа нэг мах кабин яг бүртгэж аваад өөр төхөөрөмж орчихсон бол тэр порт нь утраа. За энэ үл яг банк санхүүдэр бүр яг ашигладаг
нөгөө beyond буюу bring your own device гэдэг юм нөхцөл одоо хуучингийн ланс үржээний философи өөр болж байна тий. Одоо илүү wireless болж байна, хүртээмжтэй болж байна. Нөгөө талаараа олон төхөөрөмжүүд access хийх боломжтой болж байна. Бүрдгэлтэй бүрдгэлгүй. За тэгэхээр ялангуяа банкныхан бол бүр энэ машинуудаа бүр бүртгэж аваад зөвхөн энэ машин нэвтрэнэ тий. Гэрийнхаа нөхөр авчираа нэвтрэхгүй байх жишээ нь. Иймэрхүү яг одоо төвшин аюулгүй байдлууд бол банк санхүү дээр бол ашигладаг гэж сонссоо. Тэр бол энэ үл яг хэрэгцээтэй. За сургууль соёл дээр бол одоо энэ бол бас төхөрөмжгүй тий. Хүртэмжтэй одоо мэдээлэлээр өөр төвшин учраас. За хариулт өгсөн төвшин хатад баярлалаа. За дараагийн асуулт байгаа юм байна. Ямар тохиолдол за Porsche Security-г хэлсэн байна. За энэ орноо. За менежмент билан ямар тохиолдолд хэрэгжүүлэх төвөгтэй болох вэ гинэ? Enterprise төвшин том хэмжээний байгууллагууд одоо дотоод сүлжээний асар том болсон тохиолдолд бид менежмент билангыг бол ашигладаг. Нэг биш одоо 10 20 30 одоо switch-ын дээр 20 40 50 100 билан удирдах болохоор бид менежмент билан ашигладаг. За тэрний бас ингээд даваа асуулт болоод гардаг бах нэ яс. Нэти билантай холбоотой тий таггүй дамждаг билангууд маань асуудалд бас орох нэ гэсэн. За дараа нь болохоор Mac-аг дээр суурилсан cloud төлийн за ямар халдлага байдаг вэ гэж энэ ямар ямар түүл байдаг вэ гэсэн байна. За хоёрдугаар төвшний blue Mac-агийн blue-дээ ямар түүл байдаг вэ? Ашиглаж сонирхсан ашигласан үг байна уу? Tricard төлөв юу лээ? Тэр чинь дүүргээд идэв Mac-агийн ааха. Тэр дүүргээд тэгдэнэ түүл идэв. За нэг За түүл ашиглаж үтсэн байна сайн байна. За тэгэхээр 2 дугаар төвчний материалтай холбоотой урсгал одоо блууд буюу нэг тийм үер урсгал үүсгдэг ийм төрлийн түүлмөл ашиглаж үтсэн байна. За сайн байна. За unknown unicast framework тийм ээ. Блууд галтлагад өртөх ямар эрсдэлтэй байж болох вэ гэж байна. Unknown unicast ч нэг талдаа хүлээж авах цаалахын цосоор сайг байхгүй. Broadcast хэлбэрээр дамжих гээд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас яг нэг эрсдэл үүсдэг байна. За тэгээд ерөнхийдөө энэ 2 дугаар төвшин дээр broadcasting хийгдэж байгаа сервисүүд маань өртөд байгаа гэдэг ойдод анзаарч байгаа бах. Яагаад гэвэл хавтагч итгээд unicast байх юм бол чадахгүй тий. Broadcast гэхэр бүх нээлттэй байгаа сүлжээний энэ тоосууд дээр мэдээлэл маань очихоор тэрнээр нь тоглолт хийгээд ямар нэг аюул занал тэрэд болох гээд байгаа гэсэн үг. За анатразит буюу одоо транк маань бүх вилан дэмждэг. Үүнтэй холбоотойгоор вилан хоппинг буюу тий транкпортыг босоод бүх вилан өөрөөр дамжуулах авах юм боломжтой алга байдаг байхын. За энэ дээр хэдүүл ярилцсан. За layer 2-ын төвчин дээр ажилладаг discover протоколууд буюу хөрш холбож байгаа протоколууд төхөөрөмжүүдэд мэдэж авдаг юм discover төр чиглэлийн протоколууд байдаг. Энийг бас хизээ хаана ашиглах тухай ингээд хэзээ ярилцах юм байна. За ингээд өнөөдрийн гол сэдв бол long security concept дотоод сүлжээний аюулгүй байдлын тухай бол үндсэн ойлголтын тухай ярилцах юм байна. За сүлжээний тэгээ дотоод сүлжээнд за ялангуяа wireless 802.11 802.3 буюу internet гэдэг энэ технологиуд дээр аюулгүй байдлын эмзэг сул талуудыг үл ярилцах нэ. Яг цаанаа тех юу эмзэг байдал гэдэг бол цаанаа технологийн эмзэг байдал яриад байгаа шүү дээ. Wireless эмзэг байдал гэхээр нэг wireless технологийн эмзэг байдал тий. За интернетийн эмзэг байдал гэх юм бол 802.3 тий. Интернет version 2-ын тухай эмзэг байдал гэдэг. Технологиудын тухай ярьж байгаа гэж болох юм зүг. За ингээд энэ бүлгээр бол 5 нийтдээ юм үсэх юм байна. 11 дээр end point security буюу эцсийн үр дүндээ төгсгөлийн цэгүүд дээр аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ гэсэн санаа байна. Я мөн access control буюу нэвтрэх эрх одоо үйлчлэгийг маань яаж хин authentication хийхээ нэвтрнэ гэдэг чинь үйлчлэгийг авах яг одоо адилтхан таних за эсвэл баталгаажуулах гэдэг байгаа тийм. За энэ хоёр монгол үгэнд яригдтал яваад байна. За хоёрдоо бас нэг асуулт асуухад энэ адилтхан таних authentication гэдгийг монголоор authentication гэдэг яаж буулгуул илүү бууж ийнэ ойднуудад
Автан тикешн гэдгийг Монголоо буулгах шаардлагатай юу? Буулгавал ямар үг зүгээр байдаг санагдаж байна? Шаардлагагүй юм шиг үхэхгүй юу? Тэгээ шаардлагатай гарчаад байгаа юм аа тийм. Баталгаажуулалт гэх юм уу? Хэрэглэгчийн баталгаажуулалт. Баталгаажуулалт гэж бас боёод байгаа тийм. Адилтгын танилт гээд байна. Аль нэг зүгээр, аль л зүгээр. Ер нь бол англи зүгээр байна тийм. Илүү сурцсан гэх юм уу? Тийм байна. Яг ч юм Монгол уг болох болох шаардлагатай. Тэгэл бид нэр бас ярилцаалагаас төвхтэй тийм. За тэгээд ерөнхийдөө Монгол уг стандартаар гарах юм бол Монгол уг боох баха. Тэгээд одоохондоо бидний зөв шийдэл нь байхгүй юм шиг байна. За ингээд layer 2 дээрх аюул занлуудын тухай threats тийм ээ аюул учруулж болох зүйлсийн тухай үздэг юм байна. 14 дээр macadors яг толгуурлан хаалгын тухай, за лангийн лан сүлжээл болох хаалгуудын тухай. Ерөнхийдөө ийм 5 зүйл ярих юм байна. За ингээд төсөлтийн цэгүүд дээр security тухай ярих нэ. За end point гэдгийг бол оюутнууд маш өргөн хүрээгээр ойлгох ёстой. За төгсөл ерөнхийдөө бол нэг бүтцлэгдсэн сүлжээний загварын хамгийн төгсөлийн access төвчөнд холбогдож байгаа нөхдүүд гэж ойлгож байна. За тэрэн дээр бол аль агуулгасаа ярьж байгаасаа хамаарат маш олон юмуд орж болно. Хүн өөрөө орж болно. Машинууд орж болно, тийм ээ. За бүр цаашдаа харилцагч байгуулагч юм ингээд маш олон аль хэсгийг юм ярьж байгаасаа хамаарат маш олон төрлийг хамардаг. За өнөөдөр бол лангийн тухай end point ярьж байгаа учраас төсөлтийн системүүд end point device тал руу гавал ярих нэ гэж ойлгох нь зүгөө. За энэ дээр бол хамгийн алдартай WannaCry байна тий. За ойр орчныхын хүмүүсээс энэнд өртсөн хүн гарсан уу та хэд байсан уу? Арон 7 онд болсон тий. Та хэд мань 10 жил байсан юм. Хэдэн оны оюутнууд вэ? 10 8 оны хол та хэлэх гээд. 18 болохоор оюут 10 жилийн хөвгөд явж гисэн байна тий. За тэгэхэд жоохон арай өөр мэрэгчлээ сонгосон болохоор энэ талбар юм сонсоог байж болох юм аа. За энэ нь бас нэлээд амар хүчтэй болсон. За 300 мянган компьютеруудад өртсөн. За Windows 7 суртаа. За Microsoft-ийн SMB-с протокол дээр суурилсан юм хандлагууд болсон. За энэ дээр бол портууд нь байж ин тээ. Лан сүлжээндээ бол 139 дэх порт, за интернет дээр бол 445 дэх портыг ашиглаж үйлс солилцдог. За 150 гаруй уулс явсан байна. Дөрвөн өдрөнд болж үйлчилсэн юм болох байна нэ. За энэ дээр бол Монгол улс бас өртсөн. За энэ дээр харин цөөхөн байгаа учраас цэгүүд нь тэмдэглэлтэй биш байна. За манай багш нараас бас өртсөн тохиолдол ажилчтаас бол байсан. За энэ бол ингээд нэг том аюул занал байна. За ийм аюул заналтай учраад Microsoft-ийнхэн бол зөвхөн энэ ransomware зориулсан аюул байдлын шийдлийг бол OS дээр гаргасан. Тад мань анзаарч байгаа хэрэг ransomware protected гэдгээр байж байгаа. Тэгэхээр яах нь вэ? Энэ бол маш их одоо Microsoft-ийг бол айлгасан юм аюул болсон. Тэгээд энэ зориулсан бас шийдэл гаргасан баг тий. За Microsoft ярьсаа Microsoft-ийнхэн бол угаасаа 10 дээр ялангуяа 10 мянгаас овоод олон жил ингээд доктортой хөгжүүлт юм явагдаж байна. Ажилгүй байдлаа маш олон шийдлүүдийг бол нэмж хийж явж байгааг бол ажил байдлаа хөгжүүлт маань анзаарч байгаа хаа. За дараагийнх нь болохоор IT чиглэлсэн Mirai гэдэг юм DDoS төрлийн халдлага болсон. За энэ дээр бол 120 мянга орчим API төхөөрөмжүүд бол хүчин байна. 24 цагийн үед болсон байна. За энэ дээр Mirai-г бол бас ойднууд манишээс орж сонгож үзээрэй. За энэ нь болохоор IT IP камерлуу чиглэсэн юм халдлага болсон. За firmware update гэхгүй default нууц зөвхөн байсан нөхдүүд ингээд өртсөн бах нэ. За энэ нь бас нэлээд бас амжилттай DDoS-ийн нэг жишээ болтгоо. За энүүгээр юу хэлэх гээд байна гэхээр бид нар магадгүй да маргааш ч юм уу дараач ч юм ахаал юм халдлага гарч ирнэ. Мэдээж энэ үл хамгаалж байгаа тал нь 100% хамгаалж чадахгүй. Ингээл юм одоо юу гэдэг ор таанаа ороод явж байгаа юм процесс. Тийм учраас энэ бол байнга ингээд дараа дараахан юм гараад хамгаалаад явж байгаа хаа. Тэгээ хэдүүлээ бол ойднууд маань техник талаасаа яаж овтод юм нэг юм мэдчих авах хэрэгтэй. За хэдүүлээ бол хамгаалах талд нь тулцж байгаа учраас
тэр талаасаа суралцсан аа. За тэгээд өөрийгөө бас сүүл гарч байгаа шинэ одоо аюул занал. За саяныхоо зөвхөн одоо топсор болсон тий. Одоо бүүн болсон тийм аюул халдлагын тухай бид нэр мэдчих байна. Ярилаа. Гэвч авчиг одоо өнөөдөр бол баян халдлаг болоо л байж байгаа шүү дээ. За тэр нь болохоор эцээ одоо тийм өргөн хүмжээ аваагүй ч гэсэн магадгүй нэг байгууллагын дата хүсэж гисэн. Энэ бол том хэмжээ биш гэсэн тухайн байгууллага хоромолтой. Ингээд яах нь вэ? Бид нар л эцсийн үрдүндээ тухайн байгууллагыг хамгаална. Тэгэхээр бол чиглэсэн халдлагууд байнга ирнэ гэсэн үг. Тэгэд өөрийгөө хөгжүүлэх нэг үүднээс мэрэгчлээ дуртай одоо ингээд дараа жилээс төгсөө явчих юмаа. Тийм учраас шинэ мэдээллийг авч явах хэрэгтэй. Тийм би бол энэ сансыг энэ news beat дагтаг тэгээд мэйлэр ингээ хүрээддэг. За мэйлээс аваа зургийг авах оролцсон. Тэгээд топ news ингээ байдаг. Эдгээр төр дараа дилүү дэлгэрэнгүй деталийн үг унших боломжтой. За ингээ subscribe дарах юм энэ линктээ дараад оюутны дүнд бүртгүүлээрэ. Тэгээд одоо харах нь одоо хүртэл ransomware юм явж л байна тий. За энэ proboard country гэдэг сургуулиудаар ransomware бол орсон байна. За энэ яг CNA website дээр бас ransomware орсон байна гэл. Одоо хүртэл яах нь вэ? Топлор болоогүй ч гэсэн ийм халдлагууд бол байнга амжилттай ямар нэгэн байгууллагыг аюул осод очруулсаар л байгаа байдгийг байгаа мэнэ гэдэг. Харах нь зөвөө. Тийм учраас өөрсдөө сонирхдаг чиглэлийн хавсгалаар ингээд шинэ мэдээллүүдийг олно гэж аваад өгч байгаасаа гэж бодож байна. За сая ярьсанчлийн одоо медиа бол нэг өвчлэн коммон болсон нийтлэг бүүн болсон юмнуудыг хэлнэ тий ярилцдаг. Гэвч одоо маш олон төрлийн жижиг халдлагууд бол тухайн байгаль руу чиглэсэн бүр дайрект байгуулсан тий халдлагыг бас олон чиглэлээр ангилж болно. Нийтээрээ ингээ хэрэн тэнц явдаг. За түрүүнээр Мира бол болохоор тухайн одоо IT-ийн IP камерынхаа фирмвэрийнх нь тухайн фирмвэр дээрнийх нь эмзэг суултал олцоод хайж авч байгаа. Энэ үлх ингээд non direct те чиглсэн биш. Яг чиглсэн болохоор яг тухайн байгууллага онцолж аваад магадгүй жил 2 жил ч юм уу сар ч юм уу те ингээд суултал нь олж хайх юм ирэхүү халдлал үүдэг. За өнгөрсөн жилүүд Монгол бас төрийн ашигладаг системүүдэд хялтын талаас бол халдлаг бараг жил явсан байна гэдэг тийм тэр ингэ тиймэрхүү мэдээ явж исэн байдлыг нь олж уйссан бах. Дэг мэдчихсэн яах нь вэ? Янз бүр халдлууд өдөр тутам ирдэг бах нэ. За тэгээд өөрсдийнхөө сонирхж байгаа халдлагын чиглэлээр ч юм уу илүү дэлгэрэнгүйж унших бүрэн боломжтой. За энэ дээр бол ерөнхийдөө халдлагын төрлийг ихэд нь 3 ангилсан байна. Маш энгийнээр. За үйлчлэгээр зогсоох тийм бүтлэгдсэн буюу одоо зохицуулагдж байгаа тийм үйлчлэг энэ зохицуулж байгаа координатор тийм за нөгөө нэг эктор маань удирддаг подны зүлжээ зомби үсгэж агаад чиглэсэн нэг систем руу за Монголын төрийн нэг систем эсвэл аюулгүй за өнөөдөр бол бас онцгой өдөр болж байна маргаашнаас карантин эхлэх гээд за ойдтууд нь анзаарсан баг за манай Монголын үйл захим томоохон сайтууд банкны сайтууд нь унж байна. Унж байгаа юм уу? Хичээлээ дэлгэх болж байгаа шүү дээ. Харсан бах. За энэ үл болгоор халдлах бич гэсэн яг нь үйлчлэгээ даахгүйгаар энэ төрлийн аюул ослол орж ирэх гэсэн үг шүү дээ. За энэ үл яг аюул ослол цаана яг хакер байгаж гэж болно. Нөгөө талаараа их ачаал аваад яг нь унж байна гэсэн санаа. За өнөөдөр бол зарим нэрийг хэлээд яг 2-3 банкны системүүд тоглолцсон. За ингээд үйлчлэгээ боснуулах бол хамгийн нийтлэг байна. За дараа нь болохоор өгдлийг эвдэх гэж байна чинь тийм. За энэ халдлагын төрөл бол маш олон data loss DLP чиглэл рүү орчин. За өгдлийг өөрчилж болно, устгаж болно тийм. Засч болно маш олон төрлүүд байна. За тэг байгууллагынхаа яах нь вэ? Датагаас серверийг бол эндээс л хамгаалах хэрэгтэй. Өгдлөө хулгайд алдахгүй. Хулгайд өгдлөр нь ороод унших чинь хулгай болчихно. Өөрчлөх чинь бас аюул болчихно тий. Устгах чинь бүөр аюул болох нэ. За 3 дахь нь болохоор malware буюу хорт програм ханд байна. За энэ болохоор тухайн байгууллагын юу гэдэг нь эцсийн төхөөрөмжтэй дээр юм уу, сервер дээр нь янз бүр хорт програм суугаад ингээд аюул учруулах юм.
сонсоо байрыг үлдээж татсан байна. За энэ хөө common гурван төрөлд ангиж болох юм. За гэвч авч маш олон төрөлд мэдээж бид нар найрсагаад хувааж болох боломжтой. За сая би ингээ харж байгаа өнгөрсөн оны бол нийт 20-15 нийт топ трейдинг бол гуглдэж оллоо. Одоо би линкэнд байж байгаа. За энэ нь болохоор Европын холбооноос Европын холбооны Cyber Security Agency гэдэг байгууллаас гаргасан юм байна. За энэ дээр бол нэгдүгээрт бол malware буюу хор кодууд бол тэргүүн байрлсан байна. За дараа нь web based attack, web дээр суурилсан халтлагууд бол хоёрд орсон. За phishing төрлийн халтлагууд бол за phishing бол хэлээ их явагдаг. За дараа нь web application attack. За бид нэрийн одоо application сууртай програм хангууд байна байха боллоо. За оюутнууд маань бол за миний үед бол Yahoo Messenger бол тий эксэ дата суулгахдаг application төрөл байсан. Тэрнтэй адилхан бидний ашиглаж байгаа Unimess систем гэсэн application сууртай байж байгаа web based application сууртай болсон. За тэгэхээр ихэнх үйлчилгээ маань web application сууртай болсон учраас энэ рүү чиглэсэн халтууд нэлээх ирж байгаа юм байна. За spam бол ойлгомжтой өдөр тутам 10,000 ирж байгаа. За DDoS бол ингээд чиглэсэн болон чиглээгүй хан зүрэх халтууд ирдэг байна. За өгдөл улгаалах, за өгдлийг өөрчлөх, за ямар нэг аюул зандлууд, за подны сүл зомби сүлжээ бүтээх гэх мэт зэн за физик төхөөрөмж маниф дэмэжлэх те за физик янз бүрийн юм хорт кодууд физик төхөөрөмж рүү ороод хард дискийг ирдэх те ийм зориулттай хорт кодууд байж идэг. За ransomware бол 13 ингээ явж явах юм аа. За маш олон төрлийн галлууд бол өдр тутам болж байна. За энэ дээр бол бас Монгол улсын гемт хэргийн цагаан ном гэ байдаг. За жил болгон гардаг. Тэрэн дээрээс бас гойднууд маань захимын гемт хэргийн тоо бол ерөөхдөө 15-6-оноос эхлээ орж эхэлсэн. Тэр номдэрс бид нар харна. За Монголд бол харилцан хамаагүй бага байгаа ч гэсэн Монголд бол хуулийн орчин бол сайн биш учраас ерөөхдөө хүмүүс бол одоо юу гэдэг ийм тоонууд бол одоо хүчээр баригдаж илэрсэн тоон гэсэн үг. Ихэнх хоригчт маань бол энийг мэдээлдэггүй гэсэн үг ээ. За эндээс үл гэхдээ нэг статистик харагдаж байна. Жил өргөцсөн өсөж байна те. Энэ зөвхөн цаон зөвхөн яах нь цагдаад хүчээр мэдгдсэн гэдэг ааш хүчээр мэдгдсэн. За тэгээд мэддэггүйг нь тоолох юм бол энэ одоо 100x ч юм уу 1000x болох байх л таа. За ингээд Монголын хувьд бол иймэрхүү байгаа юм байна. За цаашдаа үзэх юм бол компьютерийн мэдээллийн авилгүй байдлын яг гемт хэрэг гэж үтсэн иймэрхүү тоо байна. За жил өргөцсөн мөрхид өсөг хандлагатай Монгол улсын бүртгэлтэй яг юм байна. За 19-ны цаан номд гарсан юм байна. За тэгээд тухайн гемт хэрэгүүдийг Монголдоо ангилаад байгаа шүү. За энэ бол эндээс харж үзэх юм бол яах нь вэ? Айлгын сүрдүүлэх үл юм байна. За заллин бол Монгол хамгийн их өндөр гэж бүртгэгдсэн байна тий. За компьютер мэдээлэл устгах өөрчлөлтөд дараа нь ойд орсон байна. За гүтгэхд оромжлох гэх мэтчлээ яах нь вэ? Халтлууд аюул занлууд Монгол байж байгаа юм байна. За эдгээрийг бол халтар багшийн захим аюулгүй байдлын юу лээ тэр номдэрс бас дэлгэрүүлж унших боломжтой. За энэ бол бас Cyber Security Report гэж сэтгүүл нь 2018 оныхан байна. За аюулгүй байдлын нэг хувийн аж ахуйг гаргасан юм сэтгүүл байдаг. За энэ дээр бол Монголд болохоор энэ бас нэлийн би бас үнний ортой гэж боддог. Сүүлийн үед маань энэ дээр нэг юм ягчаас юм байсан. Энэ 15-д орсон крипто жакинг гэдэг юм төл байна. Халлагын одоо 15-д орсон. Энэ л одоо маш их болсон. Сүүлийн үед одоо биткойны үн өсөж байгаа. За тэгээд блокчейн технологи хөгжиж байгаа. Түүнийг дагаад маш олон койнд гарч ирсэн. Түүнийг дагаад эцсийн хэрэглэгчдэр бол ресурс хулгайлах гэх юм уу да. Ийм төрлийн хорт кодууд маш их болсон. Энэ бол тодорхой хорт код тухайн эзэмшигчийн зөвшөөрлөгөөр яг нь өөрийгөө ажилуулж байгаа гэдэг ч юм уу протокол бол авчна. За энэ дээр бол Монголд бол энэ сэтгүүлийн судалгаагаар гэхдээ энэ бол 18 оны судалгаа юм байна. Крипто майнер чиглэлийн халдлагууд бол маш их өндөр байгаа юм байна гэж дүгнэсэн байна. За дараа нь мобайл арах юм байна. Ransomware, банкин ботнет гэдэг Монголд бол ингээд 6 сарын хугацаа гэж хэвчээ. За ингээд сүлжээгээ хамгаалах ямархуу чиглэлийн төхөөрөмжүүд байж болох вэ гэдэг чиглэл рүү сэдвэр рүү орж байна.
За бид нэр тэгээд аюулгүй байдлын онлайн концептыг ойлголтой болчоод төхөөрөмжөөр хамгаалах бол мэдээж цахим юмтай цахим төхөөрөмжөөр хамгаална. За тэгэхээр бид нар төхөөрөмжийн сонголт багажны сонголт гэдэг бол маш чухал. Түүнийг одоо юу гэдгийг багтаа авах, төсвийн суулгах, үр дүнтэй ажиллах гэдэг бол маш их чухал ойлголт байдаг. Тийм учраас аливаа байгууллага төр очиход мөнгө санхүү яригдана. За тэгэхээр өөрт хэрэгтэй хамгийн тохиромжтой төхөөрөмж багажаар үзэсгэлэх нь бол хамгийн нэг төрлийн ажиллаа. За тийм учраас энэ дээр бол ингээд дараах төрлийн төхөөрөмжүүдийг бол нэрлсэн байна. За хамгийн дөрөнд бол виртуал private network буюу VPN технологи бол маш одоо өргөн ашигладаг болсон. За дэлхийн хаанаас ч хамаагүй VPN өөрийнхөө хувийн сүлжээг интернетээ гуй дамжуулаад үүсгэх өглөө нууцлаа дамжуулдаг тийм. За firewall-уу дэмждэг, router-уу дэмждэг ийм болсон. Маш олон хэлбэртэй байна. За тэгэхээр энийг бол одоо хамгийн дөрөв VPN-ийн технологиудыг одоо аюулгүй байдлын инженерүүд маань бол байгууллага дээр нэвтрүүлэх нь бол бас хамгийн ихний сонголт байна. За цаашлаа зүгээр firewall-аар энэ хэрэгжилт хэлбэр ороод ирсэн тийм. За хоёрд нь болохоор сүүлийн үед hard code-ууд маш хурдтай нэмэгдэж хэлбэр дүрсийг өөрчилж байгаа учраас бол аюулгүй байдлын одоо уламжлалт firewall маань үеэрээ үе өнгөрөхөд next generation firewall руу бол орж ийн л тоо. За next generation firewall-ыг бол бас өөрсдийнхөө авч гарц дээр явуулах нь. Матаха. Гарц дээр авч дотоод сүлжээнийхээ сервис end point-ыг хамгаалах юм өөр дээр ачлах болох нэ. За энэ дээр бол stateful packet exception гэж үлээ. За stateful. За галтааныг бол маш олон төрөл байж байгаа учраас за энэ дээр next generation бол илүү одоо хялбар ажилтай ухаалаг болсон хамгийн гол нь төлбөр яригддаг болсон гэсэн үг. За төлбөр нь болохоор төлждэг байж бид аюулгүй байдлын бол одоо throughput буюу нэг ч хугацаанд гүйцэтгэх чадамжийг маш сайн гаргах хэрэгтэй. За 1000 хост байх юм бол тухайн агшинд connection TCP connection-ы тоо throughput нь маш чухал. Тэгэхээр одоо юу гэдэг 1000 байгууллагатай газар 100 100 хэрэглэгчтэй таарсан firewall аваа тавьчих юм бол мэдээж ачааллаад авахгүй тийм учраас тухайн firewall-а сонгохдоо эдгээрийг л бас харах нь зөв шүү гэж хэлэх нэ. За next generation firewall илүү ухаалаг болсон URL filtering хийхэндээ за мөн цаашлаад advanced malware detection буюу AMP за packet ийлбэр packet-ийн төвшөнд бол search хийж бол ингэж илрүүлдэг ээ гэсэн маш одоо үр дүнтэй. За энэ үл нэг юм энэ үл үнэтэй болсон байна. За энэ үл цаанаас лицензээ төлөөд сар болгон төв серверээсээ шин шин апдейтээ татаж шин шин вирусүүдийг яах нь илрүүлэх чадамжаа ингэж эмдгээ гэсэн. За сүүлийн үеийн бүх одоо технологиуд маань бас энэ чиглэл рүү явж байна. За хуучин одоо бид нар бол Microsoft-ийн Office-ийн програмыг утга татаж аваад application хэлбэрээр суулгадаг байсан бол одоо Office 360 буюу web-based хөгжлөг ороод ингээд лицензийн асуудал үүндээ ингээд яах нь cloud чиглэл рүү ингээд шийдэг бүх үйлчлэг юм ийм болох нэ гэж. За үүнийг дагаад firewall маань бас ийм болж байгаа юм байна гэдэг ой төлөв нь олгож байгаа хаа. За дараа нь болохоор network access control буюу NAC гэсэн ойлголт байна. За өмнөх хичээл дээр өмнөх шиг за компьютерийн мөрдлөлтөөр enterprise management гэдэг хичээл орсон тийм зарим оюутнууд байна байгаа бах. Тэрэн дээр яригдсан нөгөө дотоод төхөөрөмжүүдэд хамгаалах enterprise management-ийг давс тавцж байна. За network access control гэдэг бол сүлжээгээр дамжиж байгаа бүх юмыг control хийх гэсэн тийм агуулга байна. Түүний цаана л яг нь enterprise management software solution-ууд байдаг. Бүх байгууллагын одоо яг нь application төвшин болон бүр доод төвшнөөс хавуулах бүх 7 төвшөндөө ингээд яг нь хяналт хийх боломж олгодог. Ийм одоо аюулгүй байдлын шийдлүүд маань бол гараад ирсэн байгаа. Тийм учраас энэ бол одоо бол маш их чухал. За үүний цаана бол тухайн байгууллагад IoT гэдэг төхөөрөмжүүд, bring of your device-тэй зочны сүлжээ,
гих мэтлэг бүгдийг нь ахна. За тэгээ гурав дахь этгээдээс авч байгаа софтверийн солиушнуудыг хянах, бүрдэх гих мэтлэг маш олон төрлийн үүрэг функцийг үл яхна. За network access control. За энэ үл яхаа Cisco-г нэрлэдэг байгаа. За ерөнхийн нэршил нь болохоор enterprise management software гэх хайх юм болж байна өднөд. За компьютер мөрдлөөр үүсгэн LAN disk болон генератрас байна те жишээ нь байна юм аа. За эдгээр одоо нөхдүүд байна юу их вэ гэхээр authentication, authorization, accounting гэдэг бүрдүүлэн гэсүүдийг бүгдийг агуулгах нь те. За энэ бол болохоор мэдээж том одоо large enterprise нэлээ томоохон байгууллагад тохиромжтой шийдэл шүү гэж санасан байна. За үүний цаана юу гэж байгаа гэхээр бүх одоо access хийж байгаа юмнуудаа процессуудыг яг нь дүрмд оруулаад удирдах тухай байна шүү дээ. За тэгэхээр юу хэн төөрөмжүүд access-ийг, за сервер рүү access-ийг, сервис рүү access-ийг бүх одоо яг нь сүлжээгээр явж байгаа бүх одоо access-уудыг л нэгдсэн төв шугамар харах, хянах боломжийг олгож байна. За Cisco-гийнхан бол өөрсдийн гэсэн системтэй байдаг. Cisco Identity Service Engine боёо. IC. За энэ бол бас софтвер суурьтай юм. Програм хангаж байж байгаа. За мэдээж лицензтэй гэсэн үг. За мөн одоо бидний мэдэх уламжлалт бас тухайн байгууллагад тохируулаад аюулгүй байдлын шийдлийг бол хамгийн багтаа ядч нэг ID сервертэй байх ёстой, нэг firewallтай байх ёстой ч юм уу тий. За next generation firewall байхгүй бол уламжлалт firewall ч юм уу. За IPS-ийн тохируу авчилж одоо бод чадахгүй мөж бодоход Snort-о тохируулаад IDS-ийг ашиглах ч юм уу тий. Иймэрхүү хамгийн багтаа шийдлүүдийг ашиглах нь зөв үлгээ. За цаашлаад эдгээр шийдлүүдийг маань хардвар болон софтвер солиушн дээр бол ашиглах боломжтой. За ингээд endpoint protection руу чиглэл рүү оръё. За endpoint энэ бол болохоор дотоод сүлжээний endpoint-ыг ярьж байна. Төхөн дан төхөөрөмжүүд байна тий. За компьютерууд, зөврийн хэрэгслүүд, гар утсууд, IP утас. За ингээд mic tab-ууд орох нь тий. Эдгээрийг хэрхэн хамгаалах тухай. За wired болон wireless байх тий. За эдгээрийг бол уламжлалт байдлаар бол яах юм уу? Бид нэр бол антивирус хэлбэрээр хамгаалдаг байсан. За тэр маань бол host based security тийм ээ. Host дээр нь суурилсан шийдлүүдийг ингээд уламжлалт байдлаар бид тэр ашигладаг. За PC Mac дээр бол firewall-ууд нь байж идэг. За ингээд өөр өөр аюулгүй байдлын системүүд байж идэг. За гэвч одоо сүүлийн үед бол яах нь энэ host based болон уламжлалт энэ аюулгүй байдлын шийдэл бол бас цохимжтой биш гэж чиглэл рүү одоо явж байна. За аюулгүй байдлын чиглэл бөгөөд төгсөөд ажил дээр ораад яах нь байгууллага хамгаална гэдэг антивирус аваа хотлож аваа дахиад ах нь болоод хоцрогдсон арга байна гэж энэ слайдн дээр өгүүлж ин л да. Тийм учраас бид нэр одоо base solution буюу base protect хэлбэр нь болохлоороо enterprise management юм а гэж хэлж байна. Төрөүний хилээд байсан software шийдлүүдийг аваад яах нь нэгдсэн удирдлагаар бүгдийг хянах тухай бол хамгийн зөв шийдлүүд байна. За энэ дээр бол нэг Cisco-гийн AMP software байна. За enterprise management-ийн төрөүний дурдсан олон одоо шийдлүүд байгаа. Тэрнээс одоо боломжтой төгцөлтэй таарнад авч ашиглах нэ. За үүн дотроо бол email security аппликейшнс хүн email-ийг хамгаалдаг. За web security-г хамгаалдаг гэх мэт чиглэл чиглэлээр аюулгүй байдлын шийдлүүд гарч иржээ. За тэгэхээр одоо уламжлалт бидний host based firewall host based security feature-тэй антивирус маань хоцордчээ гэдгийг бас авчрах ойлголт авах нэ. За тийм учраас нэгдсэн яах нь нэг систем дээр бүгдийг нь хянах, бүгдийг нь харах иймэрхүү шийдэл рүү endpoint protection юм аа шийдэл явж байгаа юм байна гэж авах нь зөв. За ингээд энэ дээр бол Cisco-гийн IIC-ийн одоо дашборд байж байгаа нь. За IIC-ийн software суурьтай учраас ойднууд байна. Виртуал машин дээр тералаар суулгаад үзэх нь зөв. За энийг нэг ямар хувь юм байдгийг болон тохойг нь нэгжээд би дашбордын өнгөгийг харчихд тул их юм гээ. За ингээд энэ нөхөр юм бол одоо ерөөхдөө топлог зураг нь байна. За энэ бол cloud internet, за endpoint protection, за энэ дээр харагдаж байгаа бах. За яах нь IP утас байна, IoT төхөөрөмж, IP камер байна, гэх мэтчилэн. Эдгээрийг яах нь голд нь Cisco IIC-ийн ингээд яах нь signature хэлбэрээр харах нь шүү дээ. За ингээд policy-г өгчих нь байна.
За ингээд бүгдийг нь хянах нь л те. Gym орж, PC-нүүд нь орж ирж байна те. За Mac байх нь, IP камерууд байх нь гих мэдчихлээ. За энэ дээр юу хийж байгаа, ямар холболт хийж байгаа. За цаашлаад enterprise management system одоо лицензийг харна те. Лиценз нь яаж байгаа. Гих мэдчих маш олон төрлийн юмнуудыг бол харж хянах боломжтой шийдлүүд гараад иржээ. За антивирус USB холболт бол бүх одоо бүр цаашлаад нэлээн төв фьючер сайт нь болохоор энэ төхөөрөмжүүдийн бүр ингэнэ гэсэн үг. Төв хэсгээсээ одоо юу гэдэг одоо энэ дээр gym буюу host Alice-ийн компьютеруудыг USB-ийн хаач нэх ч юм уу те. За одоо gym-ийн компьютерийн USB-ийн порт идэхгүй болгоё гэдэг domain controller ашиглаад тухайн эцсийн endpoint удирддаг юм бүрэн боломжтой болсон байж байгаа. Тийм учраас яхан уу тухайн аюулгүй байдлын инженер мэн очоод тухайн хост дээр тохиргоо хийх биш нэгдсэн системээс ингээд тухайн enterprise байгууллага удирдах юм өрн боломжтой болсон гэсэн үг. За инхт бол гараа өргсөн зүгээр өргсөн үү? Аа харин санаандгүй өргчлээ гэж. Санаандгүй гэдэг чинь яг юу гэсэн үг лээ? Санаандгүй. За окей. За гиг мэдчлэн вакцинд гэхдээ яг энэ enterprise service management-ийг бол яг ашиглаж үзээгүй л дээ. Гэхдээ яг ийм юм чадамжуудтай гэдэг нь маш их аюулгүй байдлын инженер бидэнд л маш олон гой боломжийг өгөх юм байна гэж бодоод байгаа. Тэгээд хараахан лицензтэй юм дээр ашиглаж үзээгүй болохоор тийм байна. Оюутнууд байна терал хөвлөрөө ашиглаад бас үзээрэй гэж зөвлөх байна. Тэгээ тералаар нь ерхийд мэдээлэл авчаад магадгүй төгсөөд ажлын байран дээр гарахд чинь иймэрхүү шийдэл идэв тэр тийм чадамжтай ингээд байжих юм бол сонголт ийгдэж амар бас дагаад ингээд мэдлэг чинь нэмэгдэнэ гэсэн үг. За тэгээд саяны ерхий enterprise management системүүд бол бүгдийг нь удирдах нь хэн ороод байгаа, юу хийгээд байгаа, хизээ ороод байгаа, хаана юу хийгээд байгаа гэдэг бүгдийг нь яхна. Мэдхнэ ямар сул тал байгаад байгаа гэх тээ. За IT төхөөрөмжүүд тоха фирмвер нь одоо шинжлэх юм уу шинжлэхгүй юм уу за ямар аюул занал ирээд байгаа ч юм уу те гэх мэтчлэн бүгдийн нэгдсэнд ороос харах боломжийг бол enterprise management системүүд олгоно. А гэхдээ энэ слайдын дээр бол Cisco-гийн ISC гэдэг яг нь product-ыг л хэлсэн байна. За ингээд Cisco-гийн энэ нь болохоор Cisco-гийн сургалтын слайд учраас өөрсдийн хоомыг нэлээд түлхүү оруулахыг хичээж гэхдээ би хажуугаар нь бас нэлээд идэнг өөр юмд оруулсан. За ингээд Cisco-гийн email security appliance боёо. За худалдааны юм байна. Худалдаа лицензтэй гэсэн үг тийм. За зөвхөн email зориулсан одоо яг нь аюулгүй байдлын шийдэл байж байгаа. За бизнесийн өнөөдрийн байгууллагад бол email гэдэг бол одоо маш их одоо чухал хэрэглүүр нь. Email хамаг их ачлууд явна. За одоо сүүлийн үед харин одоо meeting гэдэг ковидтай холбоотойгоор бол ийм соёл нь бол дэлхийн нийтрээ сууж байна. За тэрнээс өмнө мэйлэр бол ихэнх ажиллууд явдаг байлаа. За тэгээ мэйл дээр болохоор Iron Port гэдэг ийм solution гаргадаг компани байсан. Энийг болохоор Cisco-ийнхэн мөн судалдаж авсан юм байна. За энэ болохоор яах нь вэ? Email болон web security gateway дээр зориулсан менежментийн батагт байна тий. За тэгээ gateway гэхэд утгалаг гэхээрээ дотоод сүлж байгаа бүх нөхцөлүүдийг харж хянаа гэсэн үг. За энийг үл Cisco. За Cisco дээр бол болохоор яах нь вэ? Email security appliance өөрийнх нь бас юм product байх юм байна. Энэ product маань болохоор simple mail transmission protocol буюу SMTP дээр суурилсан үйлчлэгнүүд үзүүлдэг. За цаашлаад бол real time feedback. За Cisco-гийн Talos гээд нэгдсэн одоо аюулгүй байдлын баг том team ажилладаг. Эндээс яах нь вэ? Шин шин апдейт юм уу да энэ параман гэж байна апдейт байна нэ реал таймер гэж байна. За тэгээд яах нь мониторинг хийх нь тий дата баз дээр world wide use. За тэгэхээр үл бүр төвөөсөө яах нь лицензтэй учраас түрүүний файрвол системд next generation файрвалтай адилхан дим арга механизмаар явцдаг байна гэсэн. За нарийн ярих юм бол 3-5 минут дутмад яах нь шин апдейтүүд орж ирдэг байна гэсэн үг тий. За тэгэхээр аюулгүй байдлын ажилтан байна. Cisco-гийн Talos-ийн Talos-ийн багт юм аа найдчихсан гэсэн үг. За тэгэхээр төхөөрөмж нь удалдаж аваад эдний багийнхан бидний өмнөөс ажиллах нэ гэдэг. Ерөнхий бол философи явах нь л дээ.
За энэ product маань цаана ямар ямар үндсэн benefit буюу function тавэ гэхээр бол мэдж байгаа trade гэдэг бол блок юм. За энэ л мэдээч тийм мэддэхгүй юм ийм блок гэж чадахгүй бахна. За тэгэхээр 3000 тутам цаанаас төв сервисээ явах нь signature одоо татдаг бахна. Тэгээ мэдгэж байгаа төгтүүдийг бол блок хийх юм байна. Яа мөн тэгээ явах нь малвар дүнгэж эхлээд одоо ажиллаж байгаа тийм нөхдүүдийг бол бас одоо энд оюунд хост дээр ажиллаад эхэлж байгаа юм хорт бараа мангуудаа илрүүлэх чадамжтай байх нь. За мөн одоо мэйлэн дотор явах яах нь бэд линкс гэдэг бас байдаг. За бэд линкүүд маш их чухал. За ийм олон бэд линк орж ирэх юм бол цаана ямар нэг буруу үйл ядлага явж ийн гэдэг бол илтгдэг. Робот ч юм уу те, робот ч юм уу байх магадaltaй байна шүү дээ. За дараа нь болохоор яг нь шинээр гарсан хортой сайтуудыг үл яг нь мэдээж апдейтэд татчих авч шинжилчих юм байна. За мөн одоо data loss permission-ийн зүгээс email content-үүдийг бас өөрсдийнхөө гаргахтаа бол encrypt хийдэг байна нэ гэж. Иймэрхүү шинж чанартай байх нь. За иймэрхүү төхөөрөмжл байх нь дээ. Ийм төхөөрөмж авч ашиглах юм байна. За тэгээ энэ линктээ дараад энийг одоо deploy хийх full guide нь байж байгаа. Сонирхож үзнэ үү. За энэ дээр би багш дотлоог зөвхөн ааж тавила. Дотлоог үл энэ гарцынхаа firewall-ийнхаа ард тарих юм байна тий. Тэгээ inside network нь энэ байна. Энийг өөрөвж хахад энэ дээр зөвхөн яах нь вэ? Mail-тэй холбоотой нөхдүүдийг энийгөр шалгуулах юм байна л та. Шалгаад энэ нөхөр ийшээ буцаж гарах. Иймэрхүү ерөнхий deploy дотлоогтай hardware суурьтай хэрэгжлэг юм байна. За түрүү талоос гээд яриадсан энэ байд байна, төхөр байж байна. Энэ нь маш олон төрлийн юм яах нь. Юм хэлэх нь л да. Энэ нь болохоор web security нь байна тий. За ийм менежмент том системүүд бол байна. За нуу талоос гээд яриадсан энэ Cisco-гийн intelligence group гэж тий. Хамгийн одоо худалдааны гэж томоохон юм яах нь. Баг ажилтдаг, аюул замлын баг ажилтдаг байх нэ гэсэн үг. За энэ нөхдүүд бол дэлхийн нийтээр гарч байгаа аюул занлуудыг бүртгээд аюулгүй байдлыг хамгаалах шийдлийг гаргаад сууж идэг а гэсэн санаа. Ийм том баг ажилтдаг байх нэ. За цаашлаа Cisco-гийн web security appliance руу зөвхөн web суурьтай үйлчилгээний зориулсан аюулгүй байдлын юмнууд яригдах нь байна. За мөн ажиллах лицензтэй commercial байх нэ. Энэ болохоор яг нь WSA гэсэн төрчлөх юм байна. Web security appliance. Web based trade-үүдийг илрүүлж хамгаалах юм уу? Төхөр бахна. За энэ болохоор хамгаална, удирдах нь ээ гэсэн web traffic-уудыг. За мэдээж хорт бараа мангуудаас сэргийлэх, удирдах, policy-г control-дох гэх мэт report маш олон төрлийн хэрэгтэй бидний хэрэгтэй үйлчлэгэнүүд бол энэ нөхөр өгч чадах нэ гэсэн. За тэгээ өөрийнхөө веб сервер компани дээр байгаа веб сервер суултаа аппликейшнүүдийг энэ нөхрөөр хянаулчих юм бол энэ нөхрөөр бүгдийг нь яах нь хэн орж ирээд юу хийгээ хэдэн цаг таксес хийгээд байгаа бүгдийг нь бүртгэж аваад тэгээд хамгаалаа суучих нь л дээ. За энэ дотор ямар ямар үйлчлэг байж болох вэ? Чат, мессежинг, видео, аудио. За one to one-тэй холбоотой limitation-уд, магадгүй нэг хэрэглэгчийг бид нар policy өгж болно шүү дээ. Нэг гадаад хаягнаас өдөрт нэг гээс илүү холбоот хийхгүй ч юм уу. Магадгүй иймэрхүү policy-нууд өгч болно. Блок хийх нь тий. За гэх мэт маш олон төрлийн policy-нуудыг дэмжин ажиллах чадвартай. Ийм аюулгүй байдлыг хамгаалсан систем байна нэ. За цаашлаа URL. За URL бол маш чухал. За URL хортой URL-ийн сангууд байж идэг. За байгууллага дээр аюул занлаас гадна policy-нууд байж идэг. За аюул занл бол байнга өөрчлөгдөн policy бол байгууллага дотрын дотоод үрэм. За манай сайт манай байгууллага бол өглөөний 9-өөс оройн 18 цаг хүртэл фейсбүүк орохгүй гэх юм бол URL фильтрийг ашиглаад фейсбүүкийг блок хийх юм уу те. Гэхдээ мэдчлэн маш олон төрлийн бас хэрэгцээ үүлдэт байх нэ. За мөн цаашлаад нөгөө хэрэглэн болохоро хамгаалагч хэрэгтэй URL malware scan те. За URL-ээр бас анализ хийдэг. Энэ яг үнэн URL байна уу, хутлаа URL байна уу? URL дээр толгуурж маш олон төрлийн бас аюул занлууд ирдгий. За магадгүй вебийн сканинг хийх тийм эмзэг сул тал нь хайгаа явж идэг. Янз бүрийн скриптүүд бас дамжиж явж идэг. Ийм аюултай.
Тийм учраас юу хэрэгтэй бас анхаарах нь зөвөө. За энэ нөхөр бол бас одоо hardware суртай router firewall шиг юм нөхөр юм байна. За ерөнхий тоглоог нь бол энэ байна. За хэрэгжүүлэх ерхий гайд нь бол энэ дээр би оруулсан. За ингээд бол firewall-ийн ард явах нь дээ. За энэ дээр бол юу гэж нэхэр distribution layer буюу core төвшөнтэй ойрхон distribution layer-ийн дээрээс switch суртай ягаас авах нь шүү дээ. Тэ харж байгаа бол эн дээр ягаад гэхээр маш веб трафик маань өндөр трафик транзакшн хийгддэг учраас layer switch layer дээр switch-ийн суур дээрээс нь холбогдсон байгаа нь ажиллах харагдаж байна. За энэ дээр л local user-ууд ахна. За ингээ 12 access controller ингээ орж байна. За access control бол маш чухал. За энэ яг энэ дээр бол болохоор тухайн төхөөрөмж router-ийн тухай ярьж байгаа юм байна. За router дээр бол бид нар логин болон өөр дата бааз руу холбох юм хоёр сонголт байдаг. Логин байх юм бол тухайн firewall router дээрээ бол local санхоод нь хатгалаад ингээд явагддаг. Админ өдөө нэмж өгдөг тий. За холбогдох хэрэглэгчээ нэмж өгдөг. За энэ бол бид нар мэднэ. За энэ болохоор console, VTY lines, aux port зориулсан иймэрхэн зөвхөн хязгаарлагдсан бол үйлчлэгтэй. За тэгэх бол нөгөө нэг за энэ дээр бичсэн байна. Local data бас limitationтэй тийм. Ямар ямар одоо боломжууд өгч чаддгүй байхээр одоо admin маань төхөөрөмж болгон дээр очиж яах нь вэ? HD бас олгон дээр очиж user-уудын мэдээллийг бүртгэх шаардлагатай тийм. Ийм одоо механик ажил ихтэй гэсэн байна. За нөгөө талаар хэрвээ админ ажилласаа гараад өөр ажил ордог. За пассвортынхаа мартах ингээ өгөхгүй байх тохиолдлууд гардаг. Тэр үед одоо бүх конфигурашн алга болоод ингээд маш том эрсдэл үүсдэг. За энэ үед бол яах нь вэ? Энэ механизм байна, логин механизм байна. Логин local data base-ийн арга нь болохоор fallback authentication буюу recovery-ийн тийм арга механизм байхгүй. Ийм сул талтай. За жижиг дунд төвчний байгууллагад бол энийг ингээд логин одоо local data base-аар ашиглан явах нь бол хялбар байдаг. За хэрвээ enterprise том байгууллага дээр бол энийг ашиглах бол ерөөсөө ямар ч хэрэггүй. Бид нар бол өөр authentication server ашиглах нь зөвөө. За ингээд AAA-г бол бид нар аюулгүй байдлын хүмүүс маань бол бүгдээрээ мэдчих байгаа. За адилхан таны. За юу хийх нь зааж өгье. Юу хийсэнгээ бүртгэж авъя те. Гэсэн юм гурван үйлдэл байж гэн. За энэ нь болохоор AAA бол аль ч одоо төвчний байгууллагууд байн ашиглагддаг. За ингээд өгс нь хайж явж байгаа бас энийг онлоо. Ер нь бас би бодоод байдгийн өөрөө оператордын SIM дээр суртай юм үйлчлэгэн дээр authentication яаж явдаг юм бол би бас ингээд сонирхдаг. За тэгж байгаад бас тэр чиглэл рүү бас сонирхож байгаа хүмүүс ахын бол илүү сонирхож үзээрэй бас. SIM за энэ дээр бол одоо SIM хэдүүлээ яри. За энэ дээр бол mobile user-ээр нь SIM картаар нь ч юм уу authentication хийж чинь тий. SIM card гэдэг нь өөрөө бол authentication-ийн хэлбэрд явж байна. За цаашлаад яах нь вэ? Маш олон төрлийн төслүүд байж болох нэ. За хэн гэдгийг яах нь одоо юу гэдгийг тодорхойлох нь байна. Хэн гэдгийг ингэж тодорхойлох нь байна. Хаана байгааг нь аль одоо сэл тавартай холбогдсон гэдгээр нь мэднэ тий. Тухайн одоо мобайл юзрийг аль хаана яваа локейшн нь бол тодорхойлох бүрэн боломжтой. Зөвхөн нөгөө сүлжээнийхээ бүтцээр тавраасаа яах нь сэлгээ байж идэг одоо энэ мобайл таврууд дээр уулан дээр байгаа одоо тэр аль тавртай холбогдсон гэдгээс нь хамаараад арионоос нь тодорхойлох боломжтой. За SIM registration те маш олон төрөл яг нь authentication юм аргууд байна те. Authentication дотроо те хин хаан юу хийж байгааг нь бас хизээ холбогдсон те. За тэгэхээр энэ машинаар явж ирэхэд сүлжээс салаад өөр сүлжээр орно гэхээр цаанаа бол өөр өөр яг нь сэл тавруудтай холбогдож явагддаг. Тэгэхээр цаанаа бид нэр регистр өөр өөр базууд дээр регистр хийгдэж явагддаг гэсэн санаа юм байдаг. За тэгэхээр бид нар энэ дээр юу ярих гэсэн бидний одоо утсан үртэл яг нь цаанаа бол AAA ашиглаа явагдаа гэсэн санааг би өгсөн хэлэх гээ. За тэгээд илүү сүлжээнийхээ сервистэй холбогдож дараа дараагийн ашиглаад үүг ярья. За local болон server based гэсэн үндсэн хоёр одоо яг нь арга байна гэж тийм. За локалыг бол бид нар ярьчлаа. Ерөнхийдөө бол хязгаарлагдсан бол жижиг төвшнийх ажиллаж болох юм байна. За тэгэхээр бидний сонирхлыг татчих байгаа нь бол яг нь server based болоод явчлаа гэсэн үг.
За ингээд локалыг бол хэдүүл орхи. За энэ дээр бичсэн байл локал трибл эй бол жижиг сүлжээ нь бол тохиромжтой шүү гэж байна. За зөвхөн локалдор байддаг. За энэ дээр бол Cisco router, firewall зэрэг тохиромж switch гэдэг тохиромж бол боломжтой. За server based authentication болохоор маш их илүү боломжтой гэхээр илүү одоо complex болж хөрөх хэрэгтэй. За router-тэй router маань firewall register server-ууд маань яах нь Central AES сервертэй холбогдож ажилладаг. За Central AES сервер нь болохоор username password-уудыг бүх хэрэглэгчтэй өгнө. За зөвхөн authentication биш. Authorization, accounting гэж мөн хийж чадна. За ингээд энэ дээр бол одоо яах нь вэ? Зөвхөн энэ дээр бол яах вэ? Cisco-гийн төхөөрөмжүүдэд яриад ахчих байна. За radio server байна те. Remote authentication dialing user service. За энэ байна. Дөвөтх нь Terminal access controller access control system. За ийм хоёр системийг л одоо мань нэлээ хэд хэдэн хичээл үзсэн баха. За тэгээд хамгийн багадаа нэг удаа deploy хийгээд ямарваа нэг сервистэй бол холбож үзээд үр дүнг нь бол харж ийж яг энэ протоколын тухай ойлголт олоо гэж дүгнэх нь зөвөө. Тэгэхээр энэ хоёр аль нэг нь ямарваа нэг хичээл дээр deploy хийгээд үзсэн зүг баха. За ингээд За хамгийн энгийн жишээ бол яах нь wireless TP link аваад энийг interface radio server-тэй холбох юм боломж байгаа юм байна. За authorization бол ойлгомжтой. За энэ бол authentication хийсний дараах үйлдэл юу хийж болох, юу хийж болохгүй гэдэг нь үндсэндээ зааж өгнө гэсэн үг. Цаанаа бол privilege горьмод байна гэсэн үг тийм. За accounting гэдэг нь мэдээж log data бүрдэгтэй хэсгүүд орж ирээ юу хийж байгаа гэдэг санаа. За утасны SIM картарын хам бол хідэн цаг дөрвжийг асаагаад хідэн дата урсгах бай гэдэг нь хамгийн чухал болох ба илүү олон яг нь дата логуудыг гаргана. За цаашлаад аудит болон биллинг системтэй ерөөхдөө холбогддог. За аккаунтын хамгийн том төлөвлөл бол биллинг байдаг, төлбөрийн систем байдаг. За магадгүй төлбөр гэхээр бол арай өөр олон төлбөр гаргаж ойлгож болох юм. Төлбөр одоо бэлэн мөнгө нэхээс гадна яг нь бид нэр датан дээр бас тулгуурж болно. Одоо Unitel Unition чи ял 100 гига цаг төлөв нэг тиймэрхүү policy нэг яриад байсан. Тэгэхээр тэрэн дээр яах нь вэ? 100 гигагийн одоо тухайн нэг Unition хэрэглэгч яг бүрх юм бол ямар хоон өөр горим руу орох ч юм уу тий өөр policy руу орох ч юм иймэрхүү дөрмөл бичигдэх. Тэр дөрмүүдийг яах нь биллинг систем дээр бичээ явагддаг гэсэн санаа. За ингээд цаашлаад яах нь вэ гэхээр үйлчлэгээ зогсоох, холболтуудыг даслах, зогсоох, эхлүүлэх тий ямарваа командуудыг ажилуулах, акадуудын тоолох молох, иймэрхүү яг нэмэлт үйлдэлүүдийг бас тоолоор тавьснаас хийх боломжтой болдог байх нэ. За ингээд цаашлаад Cisco-гийнхон router дээр authentication system болох за Microsoft Active Directory буюу domain controller байна. Энэ бол одоо том систем. За энэ дээр жишээ байсан одд байш шагаж үзээрэй. За LTP гээд Active Directory үндсэн протокол байна те энэ дээр яах нь За Cisco device-ыг ашиглан Active Directory-тэй холбох гэж байна те за топлог нь үүнд байж байгаа юм байна Тэгэхээр яах нь хэрэглэгчнэрийг маань болохоор ингээ холбох нь холбож саяны 3 triple-ийг хэрэгжүүлж байгаа юм систем байна нэ За тэгэхээр зөвхөн админийнхаа биш бүгд хэрэглэгчтэй хаа яах нь authentication-ыг бас ингэж хийж болох нь domain controller-тэй бас холбож ашиглах боломжтой байх шүү гэдэг бас ойлгоо авчих нь бол зөвөө. За 802.1x гээд одоо юм бас загвар стандарт байна. За энэ бол port based access control гэдэг нөхөр. За энэ болохоор яах нь үйлчлэгээ хүсдэг нэг нь болохоор баталгаажуулдаг, нэг нь яах нь тэр нь өгдөг. За маш энгийнээр энийг тайлбарлаж болох юм бол энэ нь болохоор access point, за authenticator гэдэг нь access point, яг access point wireless router биш. А энэ нь болохоор client байж болно. Ийшээ олохын тулд access point маань triple A системтэй холбогдсон байх юм бол энэ цаагаар ажиллаж байна гэсэн үг. За client маань software суурьтай за байлаа за логин хийж оронгууд access point маань ийшээ ихлий холбогдчихно. Гэгээд дараагийн үйлдэлүүдийн яг нь authentication service авч ингэж явдаг. Ийм цаагаар байна. За энэ үл их хүчлэн яах нь вэ гэхээр wireless болон wired сүлжээнд дөрөв ашиглагддаг. За хамгийн энгийн загруудад wireless controller-ууд бас байж болж байна.
За ямар нэгэн wireless controller маань wireless controller төр simulation дээр ажиллаж исэн юм уу? Боддоор ажиллаж исэн хөөхт байна уу? За packet tracer ч баг байж байгаа шүү дээ, тий. Packet tracer-ийн controller-ыг тохируулсан хөөхт байна уу? Юу хийж исэн бэ тэр нөхөр? За тэр пакет дээр байгаа тэр wireless controller-ыг ашиглаж үзээрэй. Ихэнх одоо байгууллагууд маань яаж юм гэхээр wireless орчин бүүсгэж байна тийм үү? Энэ нь болоо илүү хөдөлгөөнт байдлаар олгохдаг тийм. За мэдээж хурдан аюулгүй байдал нэгээс юм ярьж болно. Гэхдээ wireless бол нэлээд өргөн болж байна. Үүнийг дагаад үүнийг менежер авч явах асуудлууд нэлээд яригтай байна. За тэгэхээр энийг одоохондоо хөгжүүлж байгаа wireless controller гэдэг төхөөрөмжүүд софтвер суурьтай юм байна. За тэгэхээр wireless controller-ыг бас сонирхож үзэх юм байна шүү гэж хэлжээ. За тэгээд campus 800 campus тэр том байгууллага дээр 802 authentication-ыг лангийнхаа сүлжээнд дээр нэвтрүүлэх юм. Загвар байна. За энэ гайдер бас оруулсан. За энэ дээр хэдүүлж байгаа ярилцیں۔ За active director гээд domain controller бүхэл бүтэн domain controller байж байгаа нь байна. За domain controller бол бүх одоо дотоод хаосуудаа удирдна. Windows байх юм бол desktop дээр гарах зургийн нүгтэлтэй нэгдсэн товч дараад шийдэх болно. Цагийн тохиргоо ч юм уу маш олон үүдүүдийг нэг газраас удирдах боломж өгдөг. За тэгэхээр domain controller wireless controller энд гарч ирж байна. За энэ wireless controller бол тухайн байгууллага дээр тавьсан бүх яах нь wireless нүгтүүдийг удирддаг юм нөхөр. Яхна байна. За бидний ярьж байгаа яг нь wireless controller маань өөр төр AAA-тэй байж болно. А үгүй байх юм бол яг нь AAA системтэй холбогдно. За энэ топлог дээр бол өөр төр яг нь AAA-тэй байж та radio server-ийн connection явж байна тий. За энэ дээр DHCP өгч байна. За LDAP юу энэ болохоор domain controller системүүд явж байна. За remote VPN байна. За remote VPN орж ирлээ. Wireless controller-ээс мэдээлэл авч байна. За босод яг нь access одоо лангийн төхөөрөмж орж ирлээ. Эндээс яг нь төхөөрөмжүүд хэрэгтэй мэдээлэл авч байна. Энэ дотор нөгөө эрхүүд нь байж байгаа юм шүү дээ. Хин юм ямар дата үлдсэн юу ашиглах юм дүрмүүд нь байж байгаа гэсэн. За энэ үл яг нь wireless дээр ийм их шийдлүүд байж болох нэ. Зя мөн одоо саяны харьсан одоо NAC гэдэг аа 802.1x мөн яг нь тэр бүлийг ашиглаж үйлчлэгээр явуулах юм аргууд байна. За энэ нэмэлт. За энэ дээр бол болохоор Windows radio server-ыг ашиглаад яг нь 802.1-ийг хэрэгжүүлсэн юм. Топлог жишээ байж байгаа нь байна. За wireless controller-ийн бас нэг жишээ оруулж ирэв. За wireless controller бас нэлээ таадтай нэлээ учрах хэрэглээ өндөртэй болж байгаа учраас таадтай нэлээ хийж тааралдах баха. За нөхөр бол клиент бол яах нь вэ? Access point-тэй холбогдох юм байна. Access point байна цаашаа яах нь вэ? Wireless controller-тэй холбогдно. Wireless controller байна цаашаа radio server-тэй ха. Authentication server-тэй холбогдох нь байна тийм. За authentication server-ийг Windows болон олон системдэр deploy хийх бүрэн боломжтой. За тэгэхээр эцсийн үр дүндээ сүлжээнд холбогдож байгаа wireless клиент байна яах нь вэ? Маш олон төрлийн төхөөр бий дамжаад эндээс дүрмүүдээ авч энэ нөхөр тэр дүрмээр нь бол энэ сүлжээ нэвтрэх юм л дээ. За энэ дээр бүр болохоор юм шийдэл байсан л да. Сургуулийнхаа wireless сүлжээг хэрхэн яах нь вэ? Мөнгө өрхгүйгээр яаж шийдэж болох вэ гэдэг ийм шийдлүүд. За манай сургуулийн хувьд бас wireless controller байдаг байх гэж бодож байна. За нэгдсэн radio server-ээс тэггүй байна. За тэгэхээр нэгэн одоо яах нь вэ? Том төвчний байгууллагууд бол одоо wireless сүлжээг бол хянах удирдах боломжтой учраас яг ингээд шийдэж болох нэ гэсэн үг. За ингээд 13 орж ирж байна. 2 дугаар төвчний аюул занлууд. За мэдээж 7 төвчин байна. За 7 төвчин нь бол хамгийн гол нь энэ л одоо хийс өрчлөл байж идэг тийм. Тухайн концептыг ойлгох юм бол бид нэг хийс өрчлөл ойлгоод байгаа. За гисэн гэдэг болж тухайн төвшин бүр маа өөр орондоо бол яах нь хамаарлыгөөр ажиллах чадвартай гэхдээ дэдэх тоотох төвшнийхээ юмнуудыг гаралт оролттой ойлгож хийдэг. Ийм бүтцлэгдсэн ийм загвар байж байгаа юм тий.
За гэхдээ скевчудаа сүлжээний болон аюулгүй байдлын мэрэгчлэнгүүд бол 3 дугаар төвчнөөс дээших процесс дээр аюулгүй байдал хамгаалалтаа ярьдаг байх нь л дээ. За VPN ихэд аль төвчин блэ тий, VPS нь аль төвчин блэ, firewall нь аль төвчин блэ. Ингээ ихчлэн бид нэр 2 дугаар төвчнөөс дээших одоо ихчлэн яг аюулгүй байдлын юм яриад байд. Гэвч авчиг 2 дугаар төвчин дээр бас интернет фреймийнхаа орчинд бас аюул занал эндээс эхлэх шүү гэдэг энэ дээр нь анхааруулсан байна. За ялангуяа дотоод сүлжээнээс л 2 дугаар төвчнөөс олон төрлийн халдлагууд бол ирдэг байх нэ. За дотоод сүлжээнээс маш олон төрлийн халдлага ирж дээдлийнхаа төвчнүүдтэй яах нь үйлчлэгэнүүдэд нөлөөлөх ийм эрсдэлтэй байдаг байх нэ. За ингээд хэдэн зургууд олж авлаа. За OS layer-ийн эмзэг сул талуудыг хайх юм бол бид нэг олчихно. За ингээ дата, за энэ дээрс яах нь вэ? За SQL гэдэг үл яах нь вэ? Энэ төвчөнд явж дээ шүү дээ. За SIP protocol гэдэг VoIP-ийн SIP protocol, video H323 video-гийн protocol, энэ peer to peer энд явж байгаа юм байна. Гэх мэтлэн протоколууд маань энд явж байна. За тэгээд цаашаа явъя. За ерөнхийдөө 7 төвшин ерөнхийдөө нэг ангилах юм бол snipping дээ. За spoofing, middleman, за хаалга тогшох, тэгээ доос халдлах, хайжак, фишинг, эксплойт гэсэн ингэж ерөөхдөө яах нь аюул заналаа 7 төвшиндээ бол хувааж хэлтэй. За цаашлаад бол яг 7 төвшинд ингэ гарч болох эрсдлүүдийг жишээ жишээг нь тавьсан байна. За энэ дээр бол нэг л жишээ байж гэн тийм үү? Матлуудын халдлага байж болох юм аа гэж байна. За тэгээд ашиглагддаг протокол гэх юм бол ATM, CDP, Ethernet. За эдгээр бол босоод одоо яг фреймлэгээд босоод интернет биш өөр технологиуд байж гэн. 802.11 за wireless орлож гэн, point to point MPLS. За MPLS бол нэлээд одоо нэлээд ашиглагддаг юм том технологи байна. За гэх мэтлэн 7 төвшиндээ бол халдлагууд бол их болдог байх нэ гэж. За session дээр бол connection холбоо тогтолтой холбоотой янз бүрийн халдлагууд ирдэг байх нь. За дамжуулалтын төвшиндээ бол тийм sequence дараалтаа check хүлээж авч байгаа тал дээр бол нэлээд халдлагууд ирж болох нь. За жишээ нь бол дамжуулалтын төвшиндээр бол яах нь вэ? Routing information protocol-уудтай халдлагууд ирж болох нь. Sync, loop, dispute-с хойд dispute-ийн халдлагууд байх нь байна. Sequence-ийн халдлагууд байх нь. За нөгөө sequence таахан халдлага байж диг тийм. За IP-ийн төвшинд бол яах нь вэ? IP-тэй холбоотой халдлагууд гэх мэт л олон төрлийн халдлагууд байх нэ. За ингээи 2 дугаар төвшин дээр дараах одоо яах нь вэ? Эмзэг байдал тулгуурсан халдлагууд үүсдэг байх нэ. Ерөнхийдөө 2 дугаар төвшин дээр байгууллагууд маань уламжлал байдлаар яах нь вэ? Энэ шийддэг зөвхөн ганц байгууллага тухайн дотоод сүлжээгээр хариуцдаг. За бүх хэрэглэгч төхөөрөмжүүд маань бол дотоод сүлжээнд байгаа нөхдөдөө бид нар итгэдэг тийм. Гэвч одоо өнөө үед бол бас одоо яг beyond bring your own device хүн болгоо нэгээс хоёр утастай тухайн байгууллагын компьютераас гадна өөрийн хувийн ноутбук, лаптоп, ингээ смарт юм тийгсэн уу та тийм учраас байгууллага дээр beyond bring your own device гэдэг policy-г бол байнга хэрэгжүүлэхийг одоо шаарддаг боллоо л доо. За энийг нь тухай бол илүү боловсруулах болохгүй бол лан дотоод сүлжээсээ яг хөө эмзэг сул талууд нэлээх болдог ёо. Болж эрсдэлтэй тулах нэ гэж. За тэгээ Макайгийн халдлагууд байх нь тийм Макайгийн за VLAN-гийн халдлагууд байх нь double tag-ийн буюу tag-ийг өөрчлөх нь байна. За VLAN hop буюу VLAN trunk protocol дээр тулгуурлаад тэрийн одоо яах нь бүх VLAN харах юм attack-ууд байх нь display attack. За display маань өөрөө бас broadcast тасж байгаа. Тэрнээр нь тулгуурлаад янз бүрийн эмзэг байдал гарч ирдэг. Тэрнээр нь тулгуурласан starvation буюу бүх хайгуудын нэг хостоос авах тийм. За эсвэл өөр DHCP сервер донд нь тохируулах ч юм уу ийм их халдлага, ARP халдлагууд байж гэн, MAC хаягийн болон IP хаягийн халдлагууд байж гэн. За span tree-ийн бас яах нь вэ? Халдлага ингэ байж дэрх нэ. За үдгээр халдлагуудыг одоо яах нь вэ? Аа бууруулах дараах төрлийн шийдлүүд байж болох юм байна. За түрүү Төвшин Бат ярьсан яах нь вэ? Port security гэдээ байжсэн. За port security бол бас илээ өргөн ашиглагддаг. За Cisco-гийн төхөөрөмж дээр бусад вандрууд дээр байж идэг аа. За энэ портн дээр тэр MAC-ийг тийм тийм хэдэн хоос холбогдно гэдэг нь зааж өгнө. Цаашлаа DHCP-ийн нөгөө нэг транспорт гэдэг тохиолдол байж идэг.
энэ талаас DSP өгсөлт ирнэ гэдгийг тохируулсан. Тэгэхгүй одоо DSP Astration хатлах хийж байгаа нөхөр Newport-д DSP broadcast татруу тэрийг болохоор Antrust ах юм бол тэр үл хийж амжилттай болохгүй. Гэх мэдчлэн хамгаалах чиглэлүүд Port Security-ийн чиглэл яах нь айлгүй байдлыг арга техникүүд байдаг бах нь. За Dynamic RP Inspection гэдээ бас ах нь энийг боруулах RP-ийн чиглэлийн алгоритмыг бууруулдаг бах нь. За IP Source Guard гэдээ бас юм байж байгаа. IP-тэй холбоотой яах нь алгоритмыг бууруулдаг. Ийм байх нэ. За хоёрдугаар төвшөнд бол дараах төрлийн алгоритмууд бол ирдэг бах нь. За энэ дээр бас нэг юм чухал хэлсэн. Хэрвээ менежмент протокол бүрийс бид нар одоо дундын төхөөрөмжүүдэд удирдах хянах олон протоколууд нэт фолоп ч юм уу тий. SNMP ч юм олон төрлийн протоколууд ашигладаг. Тэдгээр протоколууд маань unsecure байх юм бол бид нэр хоёрдугаар төвшний ажил байдлыг ярихгүй гэж байгаа. Тийм учраас бид нэр SNMP-г ашиглахдаа бид нэр нэлээ secure-ийг ашиглах тий. Дундын менежмент протоколуудаа илүү secure болгох гэдэг нөхцөлийг тавьж ийн л да. За жишээ нь бол одоо миний саяны нэмж хэлсэн дээр нэмээд SSH-ийг ашиглая тий. За FTP ашиглахын оронд яах нь вэ? Secure FTP протоколыг ашиглая. За FTP протокол дээр нэмэх нь S. За тэгээд SSH дээр тодгуурлсан FTP протоколыг ашиглая. SSL протокол TLS-ийг ашиглая. Гэх мэт л яах нь вэ? Эдгээр secure мөнүүдийг ашиглах нь зөвөө гэсэн байна. За ингээд 14 MAC address table attack гэж байна. За энэ бол мэдээж ойлгомжтой тухайн төхөөрөмж болох юм бол MAC-ийг тогтмол санах шуурхаан санах байдаг бол тодорхой хугацаанд сандаг. Тэгээ санахтаа яах нь вэ? Ресурсоо бол хязгаарлагдмал байдаг. За тэгэхээр аль хичээл дээр нь вэ? Энэ хичээл дээр хаа бүх олон төрлийн эсвэлчүүдийн санахыг харьцуулсан нэг зураг оруулж ирсэн. Тэгэхээр wonder болгоны эсвэлч болох дундын төхөөрөмж болох мемориг харилцан адилхан байдаг учраас яах нь вэ? MAC-ийн одоо санахоо нь харилцан адилгүй байдаг байна. Тэрэн дээр нь толгуурлаад ерөнхийдөө дундын төхөөрөмжүүд бол санахоо бол жижигхэн байдаг. Тийм учраас яах нь вэ? Санахоо энэ хандлага бол маш бас амжилттай болох маш их өндөртэй байна шүү дээ. За энийг бас бид нэр харах нь байна. За MAC-ийг бол ойлгомжтой MAC-ийн үс MAC-ийн үсүүд бол нэг атак яах нь вэ? Switch руугаа олоод нэг хайган дээрс маш олон төрлийн хайгуудыг аваад өгөөд үнэн үндсэн дээр switch маань бол санахаа дүүрээд үндсэндээ энэ бол яах нь вэ? Энгийн босоод regular хэрэглэгч маань ажиллаж чадхаа бол чинь тий, connect хийж чадхаа бол чинь үүний үр дүнд бол ингээд яах нь сүлжээ маань бол хэвэн биш болно гэсэн санаа. За MAC-ийн атлах за ингээд бууруулахын тулд бид нар бол яах нь вэ? За жишээ нь бол бид нар MAC off гэдэг ийм төүл ашиглаа. За энэ болохоор MAC-ийн үснэгтийг дүүргэдэг ийм хаалгын төүл байна. За энэ төүлийг ашиглаад бид нар бол маш хурдхан яах нь overflow attack гэж болох юм байна л да. За жишээ нь 6500 гэдэг бас Cisco-ийн нэлийн томдуу switch байна. За энэ дээр бол яах нь 132,000 MAC-ийн үснэгтийг хадгалж чадна гэж байна тий. 132 host. За бас баг готоо байна. Гэвч энэ төүл маань бол яах нь энэ төл маань бол секунд 8000-ыг илгээх нь тийм. Ингээ хэдхэн секундын дараа энэ юм уу 6500 төрлийн switch-ийг бол ингээд хэвэн биш болох нь л тийм. За нэг юм төл байна. Ашигтай сонирхож үзэх нь үзээрэй хүмүүдээ. За лангийн хаалгын төрлүүд бол за энэ дээр бол VLAN суртаа, DHCP суртаа хоёр жишээ оруулаа. За hop-ом бол мэдээж ойлгомжтой нэрнээсээ ойлгомжтой VLAN итгэх байна тийм. За бид нар trunk protocol хоёр switch-ийн хооронд trunk protocol автомат trunk юу ашигладаг шээ protocol ашигладаг эсвэл админууд байна гараараа өгдөг тийм. За гараараа өгч байгаа тохиолдолд энэ нөхөр орж чадахгүй. Хэрвээ бид нар dynamic trunk protocol DTP ашиглаж байгаа тохиолдолд бид нар энэ нөхөрд яах нь боломж олгочдаг гэсэн. Энэ нөхөр маань энэ switch руу порт залгаад DTP protocol-ийн бүтцийг мэддэг нөхөр үл яах нь энэ нөхөр дээр өөрийнхөө PC-г энэ нөхөрд switch гэж ойлгуулад энэ нөхөр маань trunk холболт босгох чинь гэсэн. Тийм учраас энэгээр бүх VLAN гээд урсгалыг аваад бүх VLAN-ийг яах нь traffic-ийг хүлээж авах боломжтой болж байгаа гэсэн санаа. За double tagging гэдэг бол энэ нь болохоор native VLAN, management VLAN-тэй холбоотой. Native VLAN нь өөрөө tag-уу дамждаг.
Тэнгүүд энэ нөхөр тэр чин чандрыг ашиглаад өөрийнхөө одоо яах нь вэ? Өөрийнхөө одоо энэ нөхөр бол Вилан 10-д байх нөхөр байж идэл яах нь вэ? Вилан 40-ийнх юм байна. А тэнгүүд Нати Вилан 10 гингүүд 10 Вилангийг яах нь оруулчихчих гэсэн үг тий. Тэгээд эсвэлчд маань бол энэ бол тэдийгээр 40-д байгаа нөхөр ч гэсэн Нати Вилангийн зарчмаар ажиллаад ингээд яах хор хүн бол учруулах өөр Вилан руу дамжих. Нөр Вилангийн үндсэн зарчим нь эвдээд дээ шүү дээ. Ингээд аюул учруулдаг байх нэ гэсэн үг. За тэгэхээр яах нь вэ? Вилангийн алдлагуудыг багасгахын тулд Франкийн бүх яах нь вэ? Access portуудыг Trunk дээр бол одоо бид нар өөрсдөө сайн гараар ч юм уу эсвэл одоо тэрийгэ чангаруулах ёстой байх нь. За тэгээд бүх Dynamic Trunk протокол ашиглаж байгаа линк байх юм бол disable буюу зан статикаар өгөх юм болов мануалаар зөвхөн ажиллах боломжийг хангах ёстой байх нь байна. За тэгээд юу яах нь вэ? Native VLAN чин Trunk VLAN-гаар зөв дамжиж байгаа юу, буруу дамжиж байгаа юу тэрийг бас яах нь чангаруулах нэ гэсэн үг. За DHCP бол ойлгомжтой. DHCP сервер маань бол HIP-ийг өгдөг. Түүн дээр нь broadcast дээр нь дамжуулаад яах нь вэ? Нэг хостоос төвөл ажиллаад нэгжгээд олон яах нь вэ? API-г авчихна гэсэн үг. Үүний үндсэндээ энгийн хэрэглэгч маань API авч чадахгүй тий. За надд тул яг иймэрхүү хандлах биш одоо энгийн ийм төвөл тохиолдож ирсэн. За unifying access point маань өөр төрөй less time нэх урт байсан. Хаяг авчвал буцаад өгөхгүй. Тэгээд сүлжээнд байгаа хостууд маань интернет орж чадхаа байсан. Тэгээд DHCP pool-ийн map-ы харсан чинь нэг нөхөр бүгдийг нь олсон. Тэгээд less time-ийн зохицуулж өгөөд тэр асуудлыг шийдчихсэн. Тэрнтэй адилхан яах нь вэ? Бид нар бол DHCP-г less time-ийг бас зөв өгөх нь байна. За цаашлаад бид нар starvation буюу нэг хостоос нэгжгээд олон API-г авчих юм бол энийг яах нь вэ? Бид нар хамгаалах чиглэлийн арга механизмда байх ёстой. За хоппон бол мэдээж ойлгомжтой хуурамчаар яах нь вэ? DHCP сервер сүлжээн дээр бол гардаг. За энэ алдлаг бол халдлаг гэхээсээ ийм их алдаа бол сүлжээн дээр байн болдог. Хин нэг нөхөр wireless router-а буруу тохируулсан гэдэг. Ингээс сүлжээг буснуулаад байдаг. Хэдийгээр тэр нөхөр босод нөхрүүдийн трафик авахгүйж авч одоо аюул заанал өгдөл болгахгүйч гэсэн яах нь сүлжээг ингээд доктортой байдал нь алдуулаад байдаг аа гэсэн санаа. За ингээд видео байгаа юм байна. R spoofing алдлагын видео байгаа юм байна. Poison алдсан байгаа юм байна. Spantry гэх мэт зүйл яах нь вэ? Бичлэг байгаа юм байна. Өдөр мэн үзэрээ. Яа ингээд өнөөдөр хоёр хөтөлөгцөд дуусах яа дөө. За энэ дээр нэг юм ярих нь CDP бол Cisco Discover протокол маань бас нэг хөрш төхөөрөмжүүдэд нэг илүүлэх зориулагдсан протокол. Энэ маань болохоор яг нь 2 дугаар төвшний протокол байна. За цаанаа бол ямар API-тай, ямар интерфейсийн дугаар за цаашлаад бусад мэдээлэлүүдийг өгдөг. Энэ нь болохоор халдгач этгээдэд яг нь вэхэр өөрийнхөө мэдээлэл өгөх боломжтой болчихлоо. Тийм учраас энэ Discover төрлийн протоколуудыг заримдаа бол дефолтор хаалттай байдаг. За энэ дээр бас бид нэр аюулгүй байдлын хөвгдөд маань энэ дээр байх нь уу. Discover чиглэлийн протоколууд дээр бодолтой хааж нэгэн шүү гэсэн утга санаа хэлнэ. За дефолтор бол энэ яг нь уу итгэлтэй байдаг. За no CDP гэх юм бол яг нь уу хааж болох нэ. За ингээд өнөөдрийнхөө лекцэд дуусгая. 2 дугаар төвшний алдлагуудыг ерөөхдөө үзлээ. Хөвгдөд маань ерөөхдөө бол мэдчихогоох гэсэн үднээс хурдан ярилаа. За энэ шин term болон командууд гэж нэ. За hopen гэдэг бол trunk дээр суурилсан байх нь, VLAN-гийн tag дээр суурилсан байх нь, бүх DHCP хаягийг авдаг байх нь, хурам DHCP үүсгэж бүх трафикийг өөрөө дамжуулах байх нь тий. За ARPU-д байх нь CDP-г сая ярьлаа. За мөн цаашлаад radio server, local server-ийн тухай ярьлаа. Port security. За мөн хамгийн одоо сонирхолтой шийдэл бол эхний баг маань л да. Бид нар ямар аюулгүй байдлын багажаар одоо байгууллага хамгаалах юм бэ гэдэгт эднэр дээр байна. За тэгээд тохирсон юмнууд аваад бидний нэг ашиглах нь зөвөө. Зя ингэ баярлалаа. Асуух асуулт байна уу? Зя биталтын багш нь хугацааг нь ерөөхдөө ойрхон хугацаанд оруулчих. Биталта хэв явж байгаа бах. Тэгээд эн чин семинар лабийнхан цаг дээр багш нь темсэр ороод бидалтыг хамгаалулчнаа. Тэгэхээр бидалта
хийж байгаа байх. Презентацийн бэлтэж байгаа гэж бодож байна. За өөр асуух асуулт экзам 3-ыг багш нь ерөнхийдөө ойрхон хугацаанд энэ хичээл дээр нээсэн байгаа байх шүү. Экзам 3-ыг нээсэн байгаа шалгалтуудаа өгч байгаа хаа гэж шидэгч байна. За ингээд нээлттэй асуух хариулт байна уу? Юу байна? Сонин сайхан юу байна? Асуух масуух юм байна уу? Тодруулах юм байна уу? Шил лаборатори 11-ийг асуух гэсэн юм. 11-ээс 11 ахаа. Аа за. Тэнд нөгөө wireless router тохируулах байсан. Тэ тэрийг жоохон ойлгохгүй байхгүй. Packet tracer дээр хийх юм уу? Packet tracer дээр 11 айгүй физик ажил байсан байж магадгүй юм. За багш нь хараадах 13 гэсэн тий. 11. Төгсгөлөх үү тий? Алан 11. 11 юм уу? Аа за. Тэгээс 13 дээр нөгөө нэг бас нөгөө тав шиг тишүүд хийх юм бэлээ. Аз аз. Тишүүд нэг хийчихсэн шүү дээ, тий. За тэрийг багш нь хүлж агаад харнаа. Хоёр үг дэлгэсэн юм бай. За wireless network configuration гэж нэ. За энийг багш нь болохгүй за засаад жоохон арай өөр хэлбэрээр хэлсэн ч ах бай. Энэ л юу юм байна л та. Physical ажил байна л та. Тэгээд ингээд гэсэн байна те. Уулын сонирхолтой хөрг ажил юм шүү дээ. Ингээд гэх юм байна. За яг physical ажил болохоор жоохон яригтай болоод байгаа юм байна л та. Харин дөрөвтөр гэдэг ихгүй юу. Тэгээд packet tracer дээр юу яагаад вэ? Wireless controller-ыг сонирхож үзээрэй. Тэгээд ерөнхийдөө тэрнээс бүтцэд ажиллах зарчмыг ойлгочих нь шүү дээ. Тэгээд ямар wandering wireless router, wireless controller аван тэрэн дээр ажиллах явчих гэсэн. Wireless controller бас хямдхан биш яваас үнтэй. Бүх одоо лангаа удирдах нэг дугаараа бас нэг wireless төрлийн router бол авчиж байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр бол бас нэлээ үнтэй шийдэл байдаг. Гэхдээ яг ажиллах зарчим марчмын ойлгоо авчих юм бол ойднууд байна. Сүүлд нь ажил дээр гараад шийдэл гаргах болгосон. Гэхдээ хаа гэж бодож байна. За 11-ийг багш нь юу яйдөө? Физикэл юм байна л да. За 11-ийг хөнгөчлөөд юу яачи? Packet tracer дээр нэг wireless тавиад тохируул нөхрүүлээд аль болох түүлэе гэж хэ. За. А юу яаж болох нь вэ? Бараг болт. Packet tracer дээр enterprise authentication өөр сервертэй холбоод тэгээд нэг хийх боломж байна уу? Багшин тэрийг юу яа, хаврыг хараадах яа за. Бараг packet tracer дээр нэг юу тавьчих гэсэн байхгүй юу? Access point-тэй болохоор radio сервертэй холбоод access хийж гэнэ үгүй юм гээд. Гэсэн боломж байна уу хараадах яа за. Тэгэх юм бол темирхүү ажил дээр багшин жоо хөрвүүлчих гэж бодлоо. Тэн дээр яхаа багш нь харж байгаа л бас лаборатори апдейт хийя. За өөр 13-ыг та тэгээд төхүүлж яагаад яах вэ? Шин төхүүлж яагаад гарай. За. За. Төхүүлэл лаб юм шүү дээ. Тий. За, шин төхүүлж яагаад тэрийг 11-ийг яд засчаад тэрийг авах нь тоо. 13 лаб та болгоцсон байгаа. За, тэгээд netcat дээр сая өнөөдөө өгөөд яваад гараа өгдөөдээ. Тэгээд ерөнхийдөө зайнаас дуусах нь тодорхой болсон. Тэгээд би яг netcat-ийнхаа ерөнхийдөө репортоор дүнгээ гаргана гэж бодож байгаа шүү. За, өөр асуух асуулт хичээлтэй холбоотой юм байна уу, байхгүй юу? Зөвсөч ийм дөө.